За ширэг бүгдээрээ хит сунгыг хамтдаа харъя. За хани хичээгээрээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Өмнөөс нь бүр өвдөж чич. За 80 дээр очиж зогссон байна. Сүүлийн хід бол жоохон юу л болсон. 81 82 ингээ хевсэн дээр бүр наалтан пад болов. Яг бэлтгэлтэй бол зоо хөргөл. Чагаан аа. Зоо бэлтгэлтэй бол зоо хөргөл юм. Даач юм гоохоо.